Би өмнөх бичлэгнийхаа giveaway азтан тодруулсан байгаа. За, тэгээд одоо шууд хэдүүлээ, шууд одоо олон юм яриад дэлгүй, шууд бичлэгэндээ орцгоё. За, тэгээ харж байгаачлан би шууд ингээд хүмүүсээ бичсэн байна. Ингээд хүмүүс нь бол ингээд энд бол байж байна. За, тэгээд одоо хэдүүлээ штэ. Хэдүүлээ одоогор шууд одоо хамгийн ихэнд одоо эсвэл энэ UX UU доор зураас 2 гэсэн guy. Okay, за, одоо шууд эхэлцгээе. Шууд эхэлчихье, guys. За, эхний. За, ихтгэлт 1022 гээд guy юу ялаа? Giveaway ялж чадлаа. За, тэгээд одоо шууд хайцгаая. За, тэгээ bro, ингээд юу ялаа шүү. Мэн чи ингээд найз зүйлд явууллаа шүү, тэ. За, тэгээд мэн чи жавар ингээд найз зүйлд явуулчлаа. За, тэгээд энэ хүн маань ингээд giveaway-ийнхаа ялагч боллоо шүү. За, тэгээд саяны guy харж байгаачлан энэ саяны guy шиг giveaway-д ялахыг хүсвэл, за, өнөөдрийн giveaway нь болохоор за, байж байгаарай. Эндээс одоо хайгаадах юм. Өнөөдрийн giveaway одоо аль нь юм бол? За, өнөөдрийн giveaway-ээр энэ Bone Blossom-ыг сонголоо. За, энэ Bone Blossom нь болохоор хэд вэ гэвэл how much it is worth? За, 6 тэрбум гэж шүү. Сквал энүүгээр үзчихье. Энүүгээр giveaway хийчихвэл яг бол. За, өнөөдрийн giveaway болохоор 22 триллион, 22 тэрбум. За, энэ 22 тэрбумыг авахыг хүсэж байвал нэгдүгээр лайк дараад, тэгээд хоёр subscribe дараад, гуравт comment хэсэгт user name бичээрэй. За, тэгээд gamer tag гарлаа. За. Өө, энэ ямар тэнэг юм бэ? За, тэгээд bye bye.